энэ асуудлаас ингээд төрийн албан хаагчийн ёс зүйн хууль болж орж ирж байгаа юм байна. За энийг бас ерөнхийд нь бол дэмжиж байгаа. Дэлхийн нийтлэл энэ хуульны ёс зүйн асуудал, ёс суртахууны асуудал бас нэлээ яригдж байна. Дэлхийн нийтлэрээ бас анхааралтай хандуулаад бас явж байна гэдэг сэлмээр байна. За энэ хууль ингээд батлагдаад гарах юм бол ер нь төрийн захааны албан тушаалтныхаа цалин өсөхний асуудлыг бид нар ярихгүй болохгүй. Нийгмийн баталгааны асуудлыг дагаж ярихгүй болохгүй. Өнөөдөр Сумур нутгийн засаг даргын намын газар ажиллаж байгаа хүмүүс бол нэг 450 мянган төгрөгийн цалинтай явж ирж штт. Тийм учраас би юу хэлэх гээд байна гэхээр нийгмийн баталгаа цалин өснөөс гадна манай төрийн албаны зөвлөл бол энэ төрийн захааны албан тушаалтууд ямар хүмүүсийг оруулах юм? Төрийн үйлчлэгчийн албан тушаалтанд ямар хүн оруулах вэ гэдгээ дахиж нэг ангиж нэг үзэхгүй болохгүй болсон байна. Тэр суманд байж байгаа хөдөө аж ахуй хариуцсан төшмөл суманд одоо сумын засаг даргын намын газар ажиллаж байгаа малын их хэмж нийгмийн бодлогын төвшмлүүд маань төрийн захааны албан тушаалтанд орох шаардлага байна уу? Энийг та хэд мөн бас нэг эргэж хараач. Сум орон нутгад маань одоо ажиллах боловсон хүч олдохгүй нэ шалгалтаас болоод энэ өндөр босготой шалгалтыг чинь давддаг ийм сумын одоо бас төрийн албан хаагчд хуурмсан байна. Зөвхөн нэг аймгийн жишээгээр бодоход 280 хүн төрийн албан дутагдaltaй байж шээ. Зөвхөн нэг аймгаар бодоод. Тийм учраас та хэд маань нэг төрийн захааны албан тушаалтан энэ англил зэрэглүүдэд бас нэг ялгаж салгаач гэдэг дээр бас нэг хэлмээр байна. Хоёр дахь асуудал бол яах аргагүй энэ төрийн өндөр албан тушаалтанд тавьж байгаа тавигдсан энэ хүмүүс бол яах аргагүй улс төрийн нөлөөлөлөөр томилогдсон хүмүүс байж байгаа. Төрд ажиллаж байгаа мөртлөө улс төрийн нөлөөлөлөөр дарга болсон хүмүүс байж байгаа. Ажил нь явахгүй байгаа. Үлбэр, сул дорой, ажиллаа мэдхгүй. Ийм юмнаас ч юм болоод энэ төрийн албан хаагч тий нэр хүнд унаад байгаа юм аа. Нэр хүнд. Тийм учраас энэ дээр одоо цаашдаа бол онцгой анхаарч бас ажиллах хэрэгтэй гэдэг хэлмээр байна. Дараагийн асуудал энэ хуулийн дээр энэ төрийн болон орон нутгийн өмчтэй компаниудын удирдлага тууц чинь энэ хуулинд хамрагдах юм уу? Энэ төрийн албан хаагчийн ёс зүйн хуулинд энэ одоо дээр хүмүүс маань хамрагдах юм уу? Энийг бас нэг тодорхой бас нэг хэлж өгөөч. Дараагийн асуудал бол яг харахгүй энэ салбарын дүрмүүд байж байгаа. Цагдаагийн ёс зүйн дүрм, за эрүүл мэндийн эмчтрийн, багштрийн одоо ёс зүйн дүрмүүд байж байгаа. Хэрвээ одоо юу гэдгийг энэ хуулин дээр ажлын хэсэг гараад ажиллах юм бол нэгтгэхэд нийлүүлээд нэг том хууль болгоод одоо базах юм одоо болцоо боломж бас байна. Заавал энийг тус тусад нь салбарын дүрмхээсээ илүү энэ хуулиар бас нэгтгэхэд явчих одоо ийм одоо болцоо боломж байна гэдэг бас хэлмээр байна. За дараагийн асуудал бол энэ ёс зүйн хороо ёс зүйн зөвлөлтэй байх юм байна. Энэ ёс зүйн хороо ёс зүйн зөвлөлд маань иргэн төрийн бас байгууллагын төлөөлөл орж ажиллах юм уу? Энийг нэг бас хэлж өгөөч. За дараагийн асуудал бол энэ 14-ийн 4-т заасан байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа төлөөлөгчийн ёс зүйтэй холбоотой гомдол гаргах, түүнийг хянан шийдвэрлэх харилцааг холбогдох хууль тогтоомжинд дагуу зохицуулна гэдэг ингээд жоохон бүөрэн хилээд оруулсан. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ улс төрийн албан тушаалтууд чинь дахиж одоо ийм ёс зүйн хууль одоо хэрэгтэй юм шиг ингэж харагдаад байна. Энэ асуудал дээр бас нэг тайлбар одоо хэлж өгөөч гэж хүсэж байна. За тэгэхээр ерөнхийд нь бол хуулийг бол дэмжиж байгаа. Яг харахгүй энэ хууль бол одоо гарахаас өөр арга байхгүй. Гаргах ёстой. Бид нар цаашдаа бол ёс зүйтэй, ёс суртахуунтай ийм төрлийн албаагч одоо болохын тулд энэ дүрмийг бол хуульчлаад нэг мөр одоо За батман за зочд өглөө танилцуулчих. Улсын хурлын гишүүн Жигжидийн Батжаргал Ямагийн энх холд нарын урилгаар Төв аймгийн Жаргалан цумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүлэнх сайн сайхан урт удаан наслахыг хүсэрэё. За тэгээд энэ төрийн албаны зөвлөл бас төрийн цэндийн сандах учир гэсэн ч асууж ирсэн олон гишүүдийн төрийн албаны тухай хувьд асуудлыг бас яриад байна. Төрийн албаны тухай хувьд одоо бас хэлчихэж байгаа энэ аймаг сумдад тавигдах шаардлага, нийслэл тавигдах шаардлага, төрийн захиргааны төв байгууллага тавигдах шаардлагыг ангилж өгөхгүй бол хөдөөд яг тэр шаардлага чинь нийцэх болсон хүчний нөөц боломж хомсдол бас амжилт нийцэхгүй юм байна. Тэгэхээр ингээд юм уу аймаг сумынхныг л Төрийн албан зөв шалгаад 1900 эдэн шаардлага хангахгүй томилсон байна гэдэг.
Яг нийслэл дээрээ болж байгаа энэ томилгоон дээр яадаг вэ? Айгуу чухал асуудлууд хэлээд байгаа шүү. Манай жигжний бацаалагч юм бол одоо тойргийнхан ч ирсэн байна. Энэ аймаг орнтгийн амьдралтай холбоотой асуудлыг маш гүнзгий зүг мэдэж хуралдаа баян асууж яг энэ асуудлыг баян хөндөж ярьдаг гэж. Тэгээд энэ үгийг нь бол бас анхаарч ажиллах хэрэгтэй. За, Батман Мөгийн Батэрдэн гишүүн эсвэл сахилгаар үйлсгэн байнгаар ондрох хууль санаачлагч асуултанд хариулна. За, хоёр гишүүний асуултын дараа асуулт хариултын цаг дууснаа. Гишүүн чуулганы тахин зөвлөж санал хураалтанд хүргэнэ. За, баярлалаа. Их төвшин гишүүн хуулийн зүйлийг дэмжиж байгаагаа илэрхийлээд хэд хэдэн чухал санал асуултыг тавилаа, санал хэллээ. Тэгэхээр бид нар бол энэ хуулийн зүйлийн 13-ын 4-т ерөнхийлөгч, хурлын дарга, дэд дарга, гишүүд, ерөнхий сайд засгийн газрын гишүүн, өнцөө хуулийн цэсийн гишүүн, бүх шатны шүүгч, прокурор, шүүхийн сахилгын арааны дарга гишүүн, шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга гишүүн, иргэдийн төлөөлөгчтэй хурлын дарга, төлөөлөгчийн ёс зүйтэй холбоотлоо гомдол гарах түүний хэн шийдвэр хэлцээ холбоот хууль тогтоомжийн дагуу зохицуулагдаж оруулсан. За, энэ дээр одоо таны хэлж байгаа саналаар өшөө наривчиж одоо тодорхой болгох энэ саналыг бол одоо хэлц хэсгийн их хурл шийдчих юм бол тав хүмүүс маань одоо энэ ажлын хэсэгт ороод хуулийн төслийг гүшөө боловсруулах чамбаар авах чиглэлээр ажиллах болцоо би. За, төрийн өмчтөй компаниудын хувьд бол нийтийн албаны тухай хуулиараа зохицуулагдана гэдэг ингээд орхисон байгаа. Хэлцүүлгийн явцд бол энийг авч үзэх болцоо нь бүрэн нээлттэй байгаа. Төрийн гүшүүлдийн асуултанд хариулахдаа бас ярьж ирсэн тантай санал нэг байгаа. Төрийн албан агчтайхаа нийгмийн хамгаалалт баталгаа цалин урамшуулалттай холбоотой ялгамжгүй байх энэ асуудлуудыг нэг авч үзэх хэрэгтэй байна. А, дээр нь төрийн албан хаагчтайхаа тэр зааг ялгааг нэлээд тодорхой гаргахгүй бол өнөөдрийн хэрэгцээ шаардлагаар эмнэлэг сургууль цэцэрлэгүүд баригдаж байгаа. Энийг дагаад одоо төрийн албан хаагчдын тоо нэмэгдэхээс өөр арга байхгүй. Ингээд ангил зааг ялгааг уугаас холбоотойгоор бас одоо төрийн албаны үйл ажиллагаатай холбоотой асуудлууд гарч байгаа гэдэгтээ бол санал нэг байгаа. Ер нь бол одоо энэ даргалах бүрэлдэхүүний ховд энэ төрийн үр цараа болж үлгэр манлайлал үзүүлж ажиллах энэ хүрээндээ л одоо бид нар энэ ёс зүйн нийтлэг хэмжээ нийтлэг шаардлагуудыг тавьж ажиллах хэвээр гэсэн үндсэн одоо суурь зарчим маань энд байгаамаа гэдгийг хэлий баярлалаа танд. Амар төгс юу 95 чин даваг амар төгс төр ялан зүйл юм шүү.